Нийслэлийн чиглэлтэй дүүргийн эрүүл мэндийн төв хотоодны дурангийн аппаратгүй 3 жил болжээ. За мөн эмнэлгийн тусламж үйлчилгээнд явдаг ганцхан машинтай. Эдгээр шалтгаанаас болоод иргэдэд хүрэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж сайнгүй байсан. Харин өнөөдөр эмнэлгийн машины парк шинжилгээ хийж хотоодны дурангийн аппараттай боллоо. Чиглэлтэй дүүргийн иргэд дунд тохиолдох хоол боловсруулах иргэдийн тогтолцооны өвчлөл 30 гаруй хувьтай байна. Мөн хамгийн их байгаа 5 өвчллийн 2-т нь ирэмлэгддэг 170 мянган гаруй хүн амтай хоол боловсруулах эргэтэн тогтолцооны өвчлөл өндөртэй энэ дүүргийн эмнэлэг ходоодны дурангийн аппаратгүй 3 жил болжээ. Хэрэгцээ бол их байгаа шүү дээ үйлчлүүлэгчид бол тийм дурандуулах хүсэлтэй одоо тэгээ өвчлөлтэй хүмүүс их байгаа даа. Манд бол нэлээд төвчлөгтэй амьд нар урд нь ажиллаж исэн. Тийм хоёр эмч маань ажиллаж байгаа. Сайн тэгээд нөгөө дурангийн маань өдрөлтэй холбоотойгоор ингээд үүртгэж явсан байж. Ходоодны дурангийн улмаас бас нэлээх төвч хэрэгдэл хүлээгдэл байсан. Одоо ч хүртэл байж байна. Яаралтай дүрмжүүлсэн жаар ирээд одоо өөр тийш онш тодруулах, өөр тийш одоо шилжүүлэх те гих мэтчлийн одоо тэг мөн одоо цус судлын үндэсний төв цус авчрахч гэдэг юм уу. Давхар давхар ийм ажлууд одоо зэрэг зэрэг явдаг. Тэгтэл одоо нэг машин маань хөрсдгөө байсан. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулж тоног төхөөрөмж автомашины фарк шинжилгээ хийх зайлшгүй шаардлагатай тулгараад байжээ. Чингэлтэй дүүргийн хувьд бол эрүүл мэндийнхаа чиглэлийнхээ амиг өөдөхдөхгүй бол бас жоохон зарим талаар бол бусад дүүргэд харьцуулах бас тоглолт бол байна. Тийм учраас энэ чиглэлд нэгэ оролцоод бусад одоо ажлуудыг бол төлөвлөсөн ажлууд байна. Тэгээ өнөөдөр бол ямар ч төлөвлөсөн ажлуудын нэг ихнийх нь ажлуудынх нь хүрээнд энэ асуудал бол ингээд шийдэгдэжээ. Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төв автомашина шинжилж орчин үеийн дурангийн аппараттай болсон юм. Цаашид эмч мэрэгжилтэн бэлтгэх чадвархийг сайжруулах шаардлагатай гэдгийг онцлж байлаа.